Аавыгаа би санахтаа ас гартал уйлдаг. Ард сармын ууланд орхиод ирсэн мэт санагддаг. Ахин уулзсан гэж дандаа хүсдэг. Амьдралд үлдээгүй явчихсанд нь гомддог. Айлын хүүхдүүд аавтайгаа нүтэлж, алаг үрсэн өвөөтэй нь залгуулж, айлаар дагуулж хэсэгт нь атаархдаг. Аавыгаа би санахтаа үнэгэлдэг. Зүү дээрээ шүн бүр хайж хондог. Зүрхээрээ таних гэж хөвгүүдээ ширтдэг. Зүүн бэлгээрээ танигдана гэж гордож, зөөлөн цанг нь үрсээсээ аждаг. Хадгалж үлдсэн бүрсэн бүсэн янзаараа хамгаа тавьсан ихээс нь хിവэрэн өнгөц зурганд дүрн үлдээстэйч өөдөөс ширтэх харцсан үзгүүрнэ. Тамаагүй явсан гэж аавдаа шавхруулж тоост хорвоогийн барцтан гөвүүлгсэн. Тоглоом нь шимтэхгүй таньдаа тэрвүүлж тогтож эрхлэхгүй явдаа гэж харамсах юм. Айлын аавыг хомиртоо ханхаахад аавынхаа судлыг харцаараа нэгжих юм. Авдрынхаа өмнө эргэлдэх ээж минь амандаа тантай зөвшөөз буйг сонсох юм. Их л сандаг болохоор тэр юм уу? Ижилхэн харагдах юм. Зарим өвчүүл. Ингээд л явдагсан гэж сэртхийн бодцоход эвэлгүй орчлонд гоморхоод л зөрөх юм. Санаад байна гэж олон шүн уйлсан. Сандар твдэгтээ мөн ч их өгүүлсэн. Сайхан үрсэн харуулгасан гэж хүссэн. Санчиг буурал аа минь алга та. Буян тань үлдсэн голомтыг тань бадраач. Буцаад ирэх төрлийг тань тосч. Буурал хорвоод эцэг үр байснаа будан торчлонд ээж хүү болсон. Аава охин нь таныгаа санахтаа ард сармын ууланд цайгаан өргөж зогсдог. Аягандаа тосоод уудаг гэж итгэн алагдхан зүрхэнд битээж зогоодог доо. Охин нь таныгаа мөн ч их санах юм да.